За, MTM-ийн уулзалт дууслаа. За, ерөнхийдөө affiliate-үүд нь хэр байв? Сэтгэгдэл нь ер нь ямар байна? За, энэ удаагийн affiliate-үүд бол дандаа бас шинэ гарч ирж байгаа залуучууд байлаа. За, тэгээ амжилт ер нь бол маш амжилттай уулзалт болсон гэж хэлж болж байна. Тэгэхээр энэхүү уулзалтан дээр ирсэн залуучуудаа бас баяр хүргэмээр байна. Маш шинээр гарч ирж байгаа гоё залуучууд ирлээ те. Тэгээд ерөнхийдөө болвол дүгнэлт их л амжилттай байлаа да. За, ашгүй дээ. Ер нь дараа жилийнхаа гоё плануудын талаар бас ярилцаад амжсан болов уу? Ер нь ихэнх плануудаа бас төлөвлөж ярьлаа. Тэгээ ирээдүйд юу хийх вэ? Өшөө хаашаа хамт явах вэ те? Зөндөө газрууд байж тээ маань те. Явдаг, очдог. Хэдүүлээ мэрэгжил одоо өөрсдийн мэдлэгээ дээшлүүлдэг, бусдаа танилцдаг. Тэгэхээр ер нь бол маш их гоё гоё плануудыг бүр нэг гэлтгүй олон жилийн ярьлаа. За, ашгүй дээ. За, тэгвэл 26 онд XM-тэй хамт энэ шинэ affiliate-үүд маань өстө boom хийгээд гарч ирэхээр байна те. Тэ. Тэгэхээр бол тэр бол ерөөсөө баталгаатай. Тэгэхээр та бүгдийг хүлээж авч байна. За, амжилт. За..